За сайн уу манайха. Өглөөний мэнд. Нэгд өдрийн өглөө South Dakota мужид ирсэн байна. Энэ ачаагч нөгөө 5 дахь өдөр Kentucky-гаас авсан. Өчигдөр хөдөлсөн өдөр гэрээсээ гараад 530 майл яваад ирсэн байгаа. Тэгээд нийтдээ 800 майл 2600-аар ирсэн. 7 хоногийн минь ажил маань амжилт хүсээрэй. Хамтаагаарай. Subscribe дараарай. Лайк дараарай. Дээврийн материал авч байна. Энэ ачаа чинь Висконсин руу явдаг ш. Нөгөө мангар том Amazon-ы warehouse баригдчихсэн. Тийш өргөж өгч өссөн ш. Тэгээ энэний булан дээр нөгөө булан хамгаалагч тавихгүй бол бас болдгоо тийм ачаа ш. Тэ. Амчихгүйс магадгүйгээд бас нэлээд яарч ирсэн ашгүй амччихлаа. Өглөөний мэнд чагаа буулгах гээд хамаг юм бэлдээ тавьчлаа. 7 хоногийн өмнө илүү 4-7 хоногийн өмнө ирсэн энэ нөгөө том warehouse барьж байгаа. Энэний дээврийн төмрийг авчирж байгаа. За энэ ачаа чинь 480 майл 1250-аар авчирсан. Тэр нөгөө өмнө хэлжсэн шүү дээ. Чикагогоос гарахдаа дажгүй үнэлгээтэй гардаг боловч босож орж ирэхдээ жоохон таараа орж ирдгээ гэд. Бол нэг $2 гарантаа орж ирсэн. Тэгэхээр ер нь бол гайгүй гэсэн. Дараагийн ачаага арай авч амжаагүй. Тэгээ авчих бах. Жогон шүл хийчлээ. Одоо дараагийн ачааруугаа 3 цагийн заяа. Татсан бахтай. За эндээс л юм авах нь дээ. Ийм
хавтангууд авдаг шээ. Зөө сая бүр нэлээд явсан чи нойр хүрчлээ. Наашаа ирэх гэж 3 цаг явж байгаа байхгүй. Цаг үлдсэн байна. Үүрээр 4 цаг гэж чигээр очихгүй л дээ. Замдаа унтчихл таарах юм байна. За өглөөний мэнд хөрвүүлчих газраас 2 цагийн зайтай байна. Та эндээс нэг юу авчлаа? Ийм юм авсан. Mango, pineapple, mango refresher гэдэг. Энэ 2 цаг авчлаачлаа. Тэгээд дараа нь доошогоо нэг цаг яваад 3:30-аас өмнө дараагийнхаа ачааг авах хэрэгтэй юм байна. Одоо энэ ачаагаа өгчөөд дараагийн ачаагаа очиж авчаад тэгээд нэг санаа амар сайхан хоол хийж идэл гэж бодож байна. Тэр үлдэл амжихгүй хаа. За эндээс тоосго авахар ирсэн байна. Тэгээ уг нь бол энэний ингээд зам дагуу парклдаг хөхгүй. Тэгсэн чи энэ нэг трак бүр ингээд орох аргагүй зам хагаа тавьчих. Эндээс тоосго аваад Чикаго явна. Хөрвүүлчих газар нь job site гэсэн. Job site гэхээр ажлын талбай гэсэн үг. Яг барилга барьж байгаа газар хөрвүүлж өгнө гэсэн үг. За ачаага бэхлээ дуусчлаа. 13 страп чицчлаа. Тэгээ дээгүүр нь заавал нөгөө тоосго юм чи дээгүүр нь заавал булаан голч татахгүй бол страпын маань ураа хийчихдээ. За ингээ явах бэлэн боллоо. Амар удаан хугацаанд юм идээгүй байжгаад амар өлсөж байгаа гэсэн. Тэгээд яг хоол идэхийн хамгийн ихний амталгаа үнэн тасархай байдаг тийм. Яг өөрийнхөө дуртай хоолыг өөрөө хийж байгаад мэдчихэж байгаа бол тэгээд
За Чикагод ачаа өгөх гээд ирсэн байгаа байхгүй. Job site гэсэн шүү дээ нөгөө барилга барьж байгаа газар авчирч өгнө гэсэн. Тэгээ би наашаага эргээд орох гэсэн чинь нэг л эвгүй харагдаад байгаа байхгүй. Ядж байгаад энэ саарл машин нэлээ ойртоо тавьчихсан юм байна. За яг энэгээр алсуур нэлээд дараад орлоо гэж бодоход энэ ингээд нөгөө одоо би трактагаа ороод ирэхэд хажуугаар машин зөрж болохооргүй тийм уулзар байна. Тэгээд дээрээс нэг урсгалтай юм байна. Бүх машинууд цаашаа явдаг. Тэгэхээр тэр уулзар дээр гайгүй ямар ч гэсэн миний трактны хажуугаар зөрөөд гарчлаа. Алхаж очиод асуугаатах юм хийшиг орж болох юм болохгүй ма хаана болох юм бол гээд уг нь уцсан байхгүй. Тэгээ би цагийн өмнө ярьсан. Цагийн дараа очлоо шүү. Дирекшн асуусан байхгүй одоо нөгөө яаж орох вэ хаанаас орох вэ гэн. Тэр дөхөж ирээд яраарэ хүн явуулаад чамаг авьяа гэдгсэн байхгүй тэгсэн чинь сая дөхөж ирээд 5 6 залгасан чинь уцаа авдаг. Хаана юу гадах юм бол та. За энэ миний буулгах газар. Энэ байшин. Хайг нь энэ мөн байгаа байхгүй. Яаж хаана намайг буулгах гэдэг юм бол. За ямар ч байсан хөнөө оллоо, барилгаа оллоо. Намайг энэний одоо энэ барилгуудын хойд талд нэг юм alley гэдэг нөгөө одоо жижиг годомж гэх юм уу те. За энэгээр харагдахгүй. Нэг тийм жижиг годомж байгаа. Энэ барилгуудын ерөөхдөө хойд талд нь тэр брикнуудыг буулгах ёстой гинэ. Тэр хүн сайн миний ярьсан хүн бэ. Ямар ч зүхрээд л одоо өчн болтох байл. Би бол энэ годомжууд руу орж чадахгүй байна уу? Хамаг юм тагалж бөглөөд баларсан юм байна. Энэ машиныг холдуулж хагаад энэгээр бүр ингээд нэг алсуур нь иргэнэ. Ямар ч годомж руугаа ороод ирсэн шүү. Одоо тэгж явж байгаа баруун тал руугаа шахаал зогсоод нөгөө буулгах форклифттэй хүн ирээг байгаа юм байна. Хажуугаар тарак ороход багтдаггүй. Аашгүй багтчихлаа. Ямар ч ингэ тавьчихсан байна. Нөгөө форклифттэй буулгах хүн ирээг байна. Ирж гин гэж чинь бараг цаг маг болох юм ярьж байна. Тэгээ би одоо энийг онгоолгоод нөгөө нэг юугаа авчиг гэхээр страпнуудаа судлаад авчиг гэхээр онгоолгочоор хажуугаар машин зөрөхгүй болчихно. Одоо энэ чинь хуйлралдаад хажуу талуугаа нэлийн гараад ирнэ шүү дээ. Энэ байшингууд гэхдээ гоё байшингууд байна. Гоё сэвэрхэн юм гоё чанартай харагдчих. Том тарак ирэхгүй л бол жижиг машин бодвол зөрчил юм байна л дөө. Том тарак гэдэг нь саяны түрүүний явсан шиг хогны машин эсвэл нөгөө delivery том вайнууд байдаг шүү дээ. Тэдний ирэхгүй бол болох юм байна. Тэгээ энэ барилгыг бариулж байгаа хүн нэг Ирландаас ирсэн нэг хөгжилтэй гараа. Эдрийг харчаал энэ тосгонуудаа харчаал big money гэдэг хэлдэг юм. Бодвол нөө юу идэг юм шиг байна. Байшин флиппиж зардаггүй юм шиг байна. Тэгээд энэ байшинг авчаад засвар хийгээд өндөр өмтөл зарах гэдэг юм болоо гэж ойлголоо шүү. Big money л гэж ойлголоо шүү. Сайн байшингуудын үнийг шалгасан байхгүй. Тэгсэн чинь яг энэ хажуу талд харагдаж байгаа энэ цагаасаар л энэ байшин бол сая $500,000 гэж байна. Тэгээ ер нь энд байгаа энэ хауснууд угаасаа гадаас харагдаад аяг гоё байсан юм аа. Тэгсэн чинь үнэ нь болохоор дандаа сая $500-аас $2,500,000 гэж байна. Доторх моторх амар гоё юм байна.
нэг юугаар вебсайтаар ороо шалгачдаг байхгүй. За энэ сте эвгүй ордог газар их шиг байна да. Нилээн бизи зав одоо хөдөлгөөн ихтэй зам байна. Энэ хаалгаар бол орох юм болоо да. Манай ихтэй байна. Манай бүр ингээд хамаг бие чангалаад уртлын зам харагдахгүй байгаа байхгүй юу? За нэг 10 м цаашаа яваал тэгэл энэ цаашаа харагдахгүй болоо тэ. Тэгээ тэрэнд анхаарал амар өндөр төвлөрүүлээд бүр хичээгээд яваад байсан чи бүр ядарчлаа. Нүүр гар угаад юм уу да. Зүүн талдаа ямар ч зайг юм байна. Тэгэхээр страпнуудаа сулчаад тэгээ ухарчаад тэгээд дараа нь дотроо орж байгаа л онгойлгох юм байна да. Хоёр 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 степ tuttuqne. За нэг 2 цаг 30 минут үлдлээ. Гэртээ харахад. Тажгүй байна уу? Гэртээ харж байгаа болооч тэр. Ядархан гайгүй шүү дээ. Тэгэл гэрлүүгөө ороод усанд ороод гинт амир ядарснаа мэдээл. Тэгэл нам амтанда. Ярдан дээр ирлээ 2 цаг болж байна. Энэ 7 хоног сайхан амжилттай сайхан ажиллалаа. Бичлэгтэйгээ хамт байсан хүмүүстээ баярлалаа. Тэгээд лайк дараарай, шеэр хийгээрэй, subscribe хийгээрэй. Дараа 7 хоногийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.